саргалмаа гүшүүнэр маань үндсэндээ асуучлаа. Тиймээс би саналаа хэлье гэж бодож байгаа юм аа. За гадаа тэргийн яамнаас санал болгоо засгийн газраар хэлцээд за ингээ ерөнхийлөгчөөс дэмжлэг аваад улсын хурлд баталгаажуулахаар орж ирж байгаа. Гурван нэр дэвшигчээ бол гурлангийн дэмжиж байна. Би бол аль аль нь улс орноо тухайн орондоо төлөөлөлт суух юм бүрэн болцоотой. Ийм одоо манай шилдэг боловсон өчнүүд орж ирлээ гэж ингэж бодож байна. За сарын тогсны хувьд бол сэтгүүлч байх цагаас хамтарч ажилласан ажил хэрэгч мундаг эмэгтэй. За дипломат талаараа бол ер нь доголдохгүй байх. А би сарын тогсны дэвшигчигээ цаашдаа энэ ялангуяа бүгд нэрэн тусгалын суусан манай стратегийн гол түнш тиймээс бусад салбарт үйл ажиллагааны хүрээгээ тэлэх чиглэлээр онцгойлон анхаарч дипломат талаасаа нэлээд сайн халих шаардлагатай байха. Энэ чиглэлээр санаачлагтай ажиллаарай гэж хэлхийг хүсэж байна. За гэрэлмаа нэр дэвшигчийн хувьд бол мэдхгүй. Тэгвэл сая намтрыг харж байхад бол аргагүй одоо дипломат албаны туршлагатай ийм хүн байна. Тэгээ гадаа тэргийн яам одоо хоёр эмэгтэй элчин сайдаар санал болгож оруулж ирж байгаа. Үүнийг ерөнхийдөө дэмжиж байгаадад би талархаж байна. Бид энэ бас нэг 2011 онд батлаад одоо хүртэл хэрэгжиж байгаа нэг гендерийн нэгш байдлыг хангах тухай хуультай. Хуулийн хэрэгжилт ер нь их тун хангалтгүй байгаа. Олон улсын төвшөнд ч тэгж үнэлэгдэж байгаа. Ийм үед бол бас манай ерөнхийлөгч гадаад тэргийн яам засгийн газар энэ чиглэлд бас санаачлагтай мэдрэмжтэй хандаж яваад бол талархаж байна. За манай сэргэлэн сайд бол ярих юм байхгүй. Хүнсдэй ажихын сайдэр бол маш сайн ажиллаж ирсэн, олон шинэ ажлуудыг хийсэн. Энэ бол би сайдэр одоо ковидд суух их том давуу тал гэж бодож байгаа. Та дипломат чиглэлийнхэн ямиг бол одоо гадаа тэргийн яам сургалт явуулаад суулгачих юм байгаач. Энэ би их төвгүй гэж бодож байгаа. Хамгийн гол нь энэ эдийн засгийн одоо мэдлэгтэй энэ чиглэлийн одоо ойлголт сайтай байна. Менежер байна гэдэг бол бидний хувьд их чухал байгаа. Тэгээ цаашдаа одоо гурван нэр дэвшгтээ хилэгцүүл гэх юм бол энэ сүүлийн үед нэлчин сайдын яамттай холбоотой нэгэн шүүмжлүүд гараад байгаа. Би тэнд байгаа иргэдэд тоохгүй байгаатай холбоотой гэж бодохгүй байна. Батцэг сайдд хэлэхэд иргэдийнхээ эрх ашгийг хэрхэн яаж хамгаалах ёстой юм бэ? Юмны араас нь явахгүй урдаас нь яаж явах вэ? Мэдээллийг яаж өртчилж авах вэ? Яаж өртсөн сэргийлэх вэ? Хэрв ямар нэгэн одоо бэрхшээл цаад зовлон жаргал тохиолдсон бол яаж хандах вэ гэдэг талаар энэ бусад орны туршлага судлах. За үүний энэ чиглэлийн сургалт явуулах юм би ийм шаарлагтай гэж бодож байгаа. Ерөнхийдөө бол манайх хүлээж сууж байгаа л дараа нь мэдчихэл энэндээ буруу татах. Тэгэхээр альва зүйлд бол хөөцөлтлөгөө сэтгэл их чухал байдаг юм аа. Маш чухал. За дээр нь энэ чиглэлээр яаж ажиллах арга барил мэдлэг мэдээлэл их чухал. Энэ талуудынх нь оо давуу тал нилээн дутагдаад байгаа юм байна. Энэ сул талыг нөхөх сургалтыг манай гадаад хэргийн яам энэ гарч байгаа олон олон оо энэ сөрөг талууд дээр дүгнэлт хийгээд энэ чиглэлийн оо сургалтуудыг явуулах, мэдлэг мэдээлэл өгөх ийм шаардлага бол би байна гэж үзэж байна. Тийм учраас бол та нар маань илүүтэй оо юун дээр анхаарах нь мэдээж хэрэг элчин сайдуд гэдэг бол улс хоорондын хамтын ажиллагааг бэхжүүлэх за эдийн засгийн болон бусад хүрээний үйл ажиллагаагаа тэлэх. За нэг гол зүйл байгаа даа шүү дээ. Тухайн орнд ажиллаж сурч амьдарч байгаа Монгол иргэдийнхэн эрх шиг хамгаалах. Энэ ч нь одоо нэлийн шүүмжил дагуулад байгаа, доголдолтой байгаа. Тэ энэ дэр манай ер нь гадаад хэргийн яам ямар дүг. Ер нь нэг боццог сод асуулт төрлөө. За баярлалаа саран гэрэл гүшүүнтэй санал нэг байна. Бид нар консулын харилцаан дээр ер нь бол өнгөрсөн 30 жилийн хугацаанд бол нэгдүгürt бас нэг хэд хэдэн шалтгаан байгаа юм. Бид нар бас яг энэ яг асуудал гарахаар энэ араас нь хөөцөлддөг энэ байдал дээр дүгнэлт хийгээд энэ жил сая энэ бас зодуусан охны тохиолдлоос хойш бид нар бас нэгэн судалгаанууд хийж үзсэн. За ер нь бол бид нар өнгөрсөн 30 жилийн хугацаанд консулын харилцааг хариуцж байгаа боловсон хүчин дээрээ ерөөсөн анхаараагүй юм бэлээ. Ялангуяа маш цөөхөн хүн консулын үйлчлэгээ үзүүлдэг. Элчин сайдын яамдуудад нэгээс хоёр хүн одоо иргэдтэй харьцдаг. За энэ иргэдтэй харьцж байгаа хүмүүс маань голдуу гадаад харилцааны яамнаас биш бусад байгууллагуудаас томилогддог ийм улсууд байдгаа. Тэгэхээр одоо өөр байгууллагаас томилогдсон улсууд маань бас янз бүрийн шалгуураар явж исэн тохиолдлууд их байдаг.
За үүнтэй холбоотой бид нэр инжилээс консулынхаа хилц оо зарим Монгол иргэд олноороо суурч байгаа улс орнууд дээр консулын хилц шинээр байгуулж байгаа. Зарим газар оронтоо нэмж байгаа. За Солонгос дээр ихэд иргэдийн асуудлыг хоёр хүн хариуцдаг. 42 мянган Монгол иргэн байдаг. А зарим улсуудад бол Монгол иргэн бараг байхгүй мөртлөө нэг консулын ажилтан байдаг. Энэ тохиргоонуудыг нэгдүгээр тийх, хоёрдугаар таны хэлсэнчлэн бид нар сургалт, за хүнтэй ажиллах арга барилыг сайжруулах, за харилцаа ур чадвар, за иргэдтэй хүнлэг хандах хандлага, за тэгээ бусад одоо бүх асуудлуудыг нь бас нарийн авч үздэг. Эхлэлчин сайдын яамны бүх ажилтнууд иргэнтэйгээ харьцдаг. Ганцхан одоо консулын элчин ажилтан иргэдтэй харьцдаг биш, бүх дипломатуудыг иргэдтэй харьцдаг болох тал дээр нь анхаарч бас тодорхой төлөвлөгөөнүүдийг гаргаад ажилуулж байгаа. За энэ жилэс эхлээ шинээр өнгөрсөн жилэс эхлээ шинээр томилогдож байгаа бүх шатны бүх төвшний дипломатуудад иргэдтэй ажиллах асуудлаар бид нэр сургалтууд хийж бас тодорхой даалгавар өгч явуулж байгаа. За ялангуяа энэ жил томилогдсон бүх элчин сайд нартаа бид нэр одоо тэргуун зэргийн асуудалд нь энэ иргэдтэй харилцах харилцаан дээр нь бас өөрчлөлт хийх. За системийн хэмжээнд бид нэр энэ асуудлыг бас гадны бас өвчсөн улс орнууд консулын харилцаан дээрээ ямар төвшөлттэй арга барилыг хэрэгжилж байгаа талаар бол тусгай заалт оруулж та элчин сайд нартаа бас гэрээ байгуулж явуулж байгаа. Төрөн бас Баатар Үлэг гишүү хэлсэн, бид нар элчин сайд нарынхаа ажлыг дүгнэж хаасчил дутанд байгуулсан гэрээнийхээ дагуу гүйцэтгэлийг нь гаргаж засгийн газарт болон одоо байнгын хороондоо тайлгнж яах ийм горим шилжиж байгаа гэдгийг хэлье. Баярлалаа. А дооч анзгийн сарын гэрлэх шүүн тодруулж суй. Нэг минут. Аливаа очирж байгаа салб бэрхшээлийг шийдвэрлэхдээ асуудлын гол нь юу байна вэ гэдгийг олох нэг чухал байдгийг. Тийм учраас бол элчин сайдын яамны одоо бүх ажилтнуудын иргэдийн эрх хэшгийг хамгаалах харилцах чиглэлд бол ажиллана гэд ингээд дунд нь хаях болоос оновчгүй л дээ. Тийм учраас бол ер нь тэр гарч байгаа сүргүр давхуудтай холбоотой дүн шинжилгээ хийгээд тэр дипломат ажилтнуудаа консулын газартаа үйл ажиллагаанд нь ийм юм зүйлүүдийг хийх ёстой гэдэг жагсаалтыг гаргаад энийг хариуцсан тодорхой эзэнтэй болгох нь өөрөө илүү үр дүнтэй байдаг учраас бол энэ чиглэлд бас санаачлагтай ажиллана үсттэй. Ингээ би Гэрэлмаа, Сарантогс, Сэргэлэн элчин сайдад нэр дэвшиж байгаа гурван одоо нэр дэвшигчтэй амжилт төсөж байна. Би та бүхнийг маш сайн ажиллаж хоёр улсын харилцаа холбоо хамтын ажиллагаанд одоо үр дүн гаргасан, цар хүрээгийн тэлсэн, иргэдийнхээ эрх хэшгийг хамгаалсан одоо ийм сайн элчин сайд болно гэдэгт итгэлтэй байна. Амжилт хүсье. За үл. За шатруулын ардаас итгэж шүү.